Европын холбооны дэд ерөнхийлөгч авилгын хэрэгт холбогдчихэ. Эрүүл мэндийн тухай хуулиар авилга албан тушаалын хэрэг өршөөлт хамрагдахгүй боллоо. Итэр мэдээллийг яг одоо танд үзүүлэх гэж байна. Тэнгэрлэгт 7-10 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Нүүрсний хулгай хэрэгт шууд болон шууд бусаар холбогдсон 17 хүний нэрийг өчигдөр авилгатай тэмцэх газраас зарлсан. Үүнтэй холбоотой өнөөдөр улсын хурлын 5 гишүүн авилгатай тэмцэх газрын гадаа мэдэгдэл хийсэн юм а. Тэд өөрсдөө нүүрсний хулгай хэрэгт ямар ч холбоогүй учраас гүтгэлгийг холбогдох байгууллагаар шалгуулна гэсэн зарим гишүүдийн зүгээс нүүрсний хулгай хэрэгт холбоотой нь батлагдвал гишүүний бүрэн эрхээ төтгөлзүүлнэ гэж хэлсэн юм а. Өнөөдөр өглөө улс их хурлын 5 гишүүд нүүрсний хулгайн хэрэгт огт холбоогүй гэж сэтгүүлчдэг дуудан мэдээлэл хэллээ. Тэдний зарим нь 7-р ангиас хойш нүүрс хараагүй гэсэн бол зарим нь 5 толгой урд газрыг мэдэхгүй, гүйцэтгэх захирласан ганх үеийг огт танихгүй гэлээ. Нэр төр талцсан хэргийг өнлүүлж мөнгөн дүнгээр нь тойргийнхоо зарим иргэнд гэр авч өгнө гэж ярьсан гишүүнч бас байлаа. Огт толбоогүй. Би энэ Инфаргаз гэдэг компанид ажил цалиа авчгаад гараа өчсөн хүн. Энэ компани явуулж исэн үйл ажиллагаа бол байгалийн хий гадрын цусны хайгуулын үйл ажиллагаа явуулж исэн компани. Нүүрстэй ямар ч холбоо байхгүй. Хуулийн байгууллага шалах юм аа шалах хэрэгтэй. Энд ямар ч асуудал байхгүй. Шалгаад тогтоо. Төмөр зам тавьдаг компаниуд бол одоо гэрээгээ хийгээд мөнгөө шилж болоод авдаг. Тэр бол зүгээр өдөр тутам байдаг бизнесээ харилцаа шүү дээ. Тэгээ юу өөр надад юу ч байхгүй. Энийг бол баталгаатай гэдэг. Хэрвээ би тэнд машин явуулдаг, хулгай хийсэн, янз бүрийн асуудал байдаг бол би бол шууд хариуцлагагүй дээ. Эрхээс одоо бүрийн эрхээсээ түдгэлсэн. Энэ бүрийн эрх гэдэг нь саад болоод ах юм байхгүй ш. Бид нар өөрсдөө эндэрсэн одоо энэ хүмүүстэй уулзъя гэж явьж. Улсын хурлын гишүүдийн хилж байгаагаар 40 их найдын хулгайг гудамжнаас биш ордноос хийх боломжтой. Тиймээс энэ шалгалтаа ордноос эхлүүлэх нь зөв гэсэн юм а. Харин нүүрсний хэрэгт холбогдсон гэгдэх улсын хурлын 5 гишүүний нэрсийг намын үтгэлэг гэсэн юм а. Тиймээс цаашаа авилгатай тэмцэх газраас шалгалт хийх ёстой. Хэрвээ чадахгүй бол авилгатай тэмцэх газар өөрөө татан буугдах ёстой гэлээ. Номбон тэмээ ноолоход амар гэдэг шиг ингээд энэ хүмүүсийг л зарлж байна гэж. Энэ бол прокурор болон хуулийн байгууллагаас нэр гараагүй юм байна. Яаж мэдээлэл намаас өгснөр юм байна. Тийм үү? Талбай дээр 8-9 оны жагсаж байгаа энэ ард иргэдийн уурыг намжаач бидний тарахын тулд нэр зарсан болгож ингэж оруулах шиг бол энэ эндүрч байна. Өмнө олон удаа ийм болсон. Энэ бол танил сценаар. Би өнгөрсөн 4 жил өмнө говийн засаг даргаар ажиллаж байсантай холбогдуулаад одоо бодвол энэ 5 толгой уурхай чинь өмнө говь аймагт байрлагдав. Тэнд үйл ажиллагаагаа явуулдаг. Өмнөгөө аймагт гашуун сухуйтын бомбт, шивээ өрөнгийн 2 бомбт байдаг учраас одоо бодвол намайг холбоотой байж магадгүй гэж л одоо нэр оруулсан байх. Би бол одоо юмтэй ямар ч холбоо байхгүй. Би өөрөө бурхны шашинтай хүн. Хулгай гэдгийг бол үнэхээр үзий яддаг. Энэ учраас энэ одоо гүтгэлгийг няцаагаад ард түмэнтэйгээ нийлээд харин одоо бүлэг дотроо нүүрсний хулгайг илрүүлэх бүлэг байгуулна гэж бодож байгаа. Харин унтаж байгаа баавгайг сэрээсэн тэр хулгайч нар өөрсдөө одоо гомдох цаг ирнэ. Орс ардын үг байдаг. Та бүхэн цээжилж аваарай. Унтаж байгаа баавгайг сэрэх нь үрээ өвдүүлэх аюултай гэж. Бид бол одоо хулгай хийдэг хүмүүс бишээ. Ард түмэнтэйгээ нийл тэмцэж нүүрсний жинхэнэ хулгайчийг гаргана гэж өнөөдөр та бүхэнд одоо албан ёсоор мэдээлж байна. Инхүү өөрсдийн нүүрсний хулгайн хэрэгт холбогдлохгүй гэж мэдгдээд байгаа гишүүд байна. За тэгвэл өчигдөр зарлагдсан 17 хүний хувийн ашиг сонирхлын бас хөрөнгө орлогын мэдүүлгээс онцлог өөрчлөлтүүд гарсан зарим хүний мэдээллийг цэрин жаргал хэмдэлэх гэж байна. Зарим хүний орлого эрх мэдэлтэй болсныхоо дараа 10 дахин өссөн тохиолдолч байгаа юм а. Авилгатай тэмцэх газраас нэрлсэн 17 хүний хөрөнгө орлогын мэдүүлгийг нь харж үзлээ. За тэгэхэд бол 1 тэрбумаас бүгд дээш тавсан хөрөнгө орлоготой байна. За энэ дундаа зарим хүмүүсийнх нь онцлог хөрөнгө орлогын мэдүүлгийг нь одоо танилцуулъя.
За эхний хүн нь ерөнхийлөгч Асан Баттулга. Тэрээр 16-аас 20 он хүртэл Монгол Улсын ерөнхийлөгчийн албыг хашиж байсан. За яг энэ алб хашигдаж байх хугацаанд түүний хөрөнгө нь 3 дахин өссөн байгаа нь харагдаж байгаа. 2016 онд 1.4 тэрбум хөрөнгөтэй байсан бол 20 онд 4.3 тэрбум хөрөнгөтэй болсон гэж мэдүүлсэн. За энэ дундаа өөрийн орлого нь 165 сая өсөж, гэр бүлийнх нь орлого нь 500 сая төгрөгөөр өсөж 528 сая төгрөг болсон байна. За хөрөнгийнх нь ихэнх хувийг бол үл хөдлөх хөрөнгө эзэлдэг юм байна. 1 тэрбум 800 сая үл хөдлөх хөрөнгөтэй гэж 2 жилийн өмнө мэдүүлжээ. За ингээд 18 компани хувьцаа эзэмшдэг Айнаматмик, Түмэнх Шигтэн, Арчил Санин, Книсмос гэсэн дөрвөн компаниг 100% эзэмшдэг. За авилгатай тэмцэх газарт хэдэн асуудлаар шалгагдсан. За энэ онд л гэхэд Хөгжлийн банк болон нүүрсний хулгай эргээр ингээд шалгагдчихж байгаа. За гэвч өөрөө яг энэ асуудал ерөөсөө байр сууриа одоохондоо илэрхийлээгүй байна. За дараагийн хүн бол Замтэврийн хөгжлийн сайд Асан Гамбат 15 болон 16 оныхон хөрөнгө орлогыг мэдүүлэх нь байсан. За ингээд 1 жилийн дотор түүний хөрөнгө нь 1 тэрбумаар өссөн. За хөрөнгөөс нь онцлох нь үл хөдлөх болон үнэт эдлэлийн үн хэмжээ байлаа. За үнэт эдлэл нь жилийн дотор гэхэд 2 дахин өсөж 1.1 тэрбум төгрөгийн үн бүхий үнэт эдлэлтэй гэж мэдээлсэн. За мөн тэрээр Соёо Хайрхан, Хужирт, Рашаан, Сувлал гэсэн хоёр компаниг эзэмшдэй юм байна. За дараагийн хүн бол Улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ. 15 оноос хойш хөрөнгө орлого мэдүүлж байгаа. За 15 оноос хойш хөрөнгө нь 2021 он гэхэд 3 тэрбумаар өссөн. За нийт хөрөнгө нь 8.1 тэрбум. За орлого нь гэхэд 18 сая байсан бол 21 онд 890 сая төгрөг боллоо өссөн. 3.7 тэрбум төгрөгийн үнэт эдлэлтэй 1.3 тэрбум төгрөгийн хадгаламжтай. За хадгаламж нь гэхэд 860 сая төгрөгөөр өссөн байгаа нь энэ. За 19 компани хувьцаа эзэмшдэг, мөн Ажна корпорациг эзэмшдэг. За дараагийн хүн бол Улсын хурлын гишүүн Ананд Азар. Тэрээр Улсын хурлын гишүүний ёс зүйд байж болохгүй үйлдэлд холбогдсон. Тэгээд энэ түүний энхүү ихний хэрэгэн шүүхээс гин буруугаар тооцогдсон байгаа. За одоо харин нүүрсний хэрэгээр үргэлжлүүлэн нүүрсний хэрэгт холбогдлоо. За хөрөнгө орлогын мэдээллийн хувьд бол 2021 оны мэдээлэл нь байсан. За нэрлэгдсэн хүмүүс дундаа Улсын хурлын гишүүд дундаа ч гэсэндээ хамгийн хөрөнгөтэй тооцогддог. За түүний нийт хөрөнгө нь 14 тэрбум, 1 жилийн дотор 3 тэрбумаар өссөн байгаа нь. За 7 тэрбум төгрөгийн үл хөдлөх хөрөнгөтэй, 3.4 тэрбум төгрөгийн хадгаламжтай. За энэ хадгаламж нь ихэд өмнө жил 12 сая байсан бол ингээд 1 жилийн дотор 3 тэрбум болоод өссөн байгаа нь. За 10 компани хувьцаа эзэмшдэг Сод Монгол Групп, Бирс Дизайн, Өргөө Кино театрыг эзэмшдэг. За дараагийн хүн бол Өмнөгов аймгийн иргэдийн төлөөлөгч, урлын төлөөлөгч Эрдэнэ Очор байгаа. За яагаад энэ хүнийг онцлсан бэ гэхээр энэ 17 хүн дундаа хамгийн ихээр хөрөнгө орлого нь өссөн хүн. 17 оноос хойш хөрөнгө орлого нь мэдүүлсэн. За ингээд 21 онд мэдүүлсэн түүний хөрөнгө нь өмнөхөөсөө бараг 10 дахин ихээр өссөн байгаа. 17 онд 531 сая төгрөгтэй гэжсэн бол 21 онд 5 тэрбум болтлоо өссөн. За ингээдтэй орлого нь 1.9 тэрбум болж 710 сая төгрөгийн үн бүхий үл хөдлөх хөрөнгөтэй 600 сая төгрөгийн үн бүхий тээврийн эргэлттэй болсон байгаа. За мөн Уужин мод болон Уужин мод констракшн компаниг бүтэн эзэмшдэг. За энэ компани судлаад үзвэл Өмнөгов аймагта тээвэр логистик гадаад худалдааны үйлчилгээ явуулдаг. 2009 оноос хойш байгалийн нэлтийн бүсийн үйл ажиллагаа эрхэж нүүрс экспортлож эхэлсэн гэсэн мэдээлэл байна. За дараагийн хүн бол Өмнөгов аймгийн засаг дарга Асан Бадраа. 15 онд засаг дарга байж байгаад 21 онд одоо иргэдийн төлөөлөгч дурлын дарга хийж байгаа. За мөн л хөрөнгө орлого нь маш их хэмжээгээр өссөн. 2015 он 537 сая хөрөнгөтэй байсан бол 21 онд 3.1 тэрбум болтлоо өссөн байгаа. За өөрийнх нь орлого 10 саяар нэмэгдсэн гэж байгаа боловч үл хөдлөх хөрөнгө нь 2.8 тэрбум төгрөг болж өссөн байгаа. Засаг даргаар ажиллаж байхдаа ашиг сонирхлын зөрчилтөд томилгоо хийсэн, хууль бусаар хөрөнгөсөн гэдэг үндслээр авилгатай тэмцэх газарт бас шалгуулж исэн. За ингээд гэрээс нь 300 сая төгрөг болон валют илрүүлсэн байдаг юм байна. За энэ мэд авилгатай тэмцэх газраас гаргасан 17 хүний зарим онцлог хүмүүсийн хөрөнгө орлогын мэдүүлгийг танилцууллаа. За өмнөх хөрөнгө орлогын мэдүүлгээс ч гэсэн харахад яг энэ төрийн байгууллагад ажилладаг хүмүүс авилгатай тэмцэх газарт хөрөнгө орлогоо яг үнэн зөв мэдээлдэггүй гэвэл эргэлзээтэй байдаг нь харагдсан. За тэгвэл авилгатай тэмцэх газар яг төрийн албан тушаалтнууд, төрийн байгууллагад ажилладаг албан тушаалтнуудын хөрөнгө орлогыг хянаж шалгадаг бол улсын хурлын гишүүдийг бол шалгадаггүй юм байна. 12 оноос ёс зүйн дэд хороонд энэ эрхийг шилжүүлсэн байдаг юм байна. Тэгэхээр гишүүн нь гишүүнийхээ хөрөнгө орлогын мэдээллийг хянадгаа гэсэн. За тэгвэл өнөөдрийн засгийн газрын хуралдааны дараа эрүүгийн хувьд оруулсан зарим нэг өөрчлөлт дунд бол энэ хөрөнгө орлогын мэдүүлгийн гишүүдийн хөрөнгө орлогын мэдүүлгийг ёс зүйн хороо биш авилгатай тэмцэх газарт эргүүлж хянаж шалгах эрхийг нь өгөхөөр ийм өөрчлөлт оруулж байгаа гэсэн мэдээлэл өгсөн. Өнөөдөр арчилсан намаас үндэсний аюулгүй байдлын зөвлөлд 3 шаардлага хургууллээ. Үүнд ерөнхийлөгч хүрэлцүүхийг 2017-аас 2021 оны хооронд төрийн нууцад хамааруулахар шийдвэрлсэн нүүрсний гэрээнүүдийн талаарх
хурлын тэмдэглэл, нүүрсний гэрээний жагсаалт, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн шийдвэрээр төрийн нууцад хамааруулсан гэрээний их хувийг нийтэд ил болгохыг шаардлаа. Мөн 2016 оноос хойш засгийн эрхийг барьж байгаа ганц нам бол Монгол Ардын нам. Иймээс тэд бүх хулгай луйврыг зохион байгуулж өөрсдөө хийсэн гэж тэд тэмдэглэсэн юм. Энэ үндэсний аюулгүй байдлаар хийгээд байгаа оптих буюу энэ чинь зүгээр бартрын гэрээ тийм үү? Энэ гэрээг үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээрээс зөвлөмж гараад гарсан зөвлөмжийн дагуу засгийн газар хэрэгжүүлнэ шүү дээ. Тэр үед уул уурхайн сайд Сумын Аузар юу хийж исэн? Тэр үед Нямбаатар хуйлч сайд юу хийж исэн? Тэр үед Хүрлбаатар сангийн сайд юу хийж исэн? Тэр гэрээнүүдийг байгуулсан эдгээр хүмүүс тэр байнгын хорон дээр их хурал дээр юу хилцэж исэн бэ гэдэг бусад мэдээлүүдийг бүгд авмаар байна. Энэ хүмүүсийн үйлцсэн хулгайг 2016 оноос хойш ажилгүй явж байгаа алтсан намын гишүүд хийсэн мэтээр нийгэм сурсаж байгаа. Эсвэл өөрсдийнхөө намын одоо тэр намдаа нөлөөгөө тэр хідэн нөхдүүдээр тууг тахиж үзэж байгаа. Хөтөлбөртөө хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр төв талбайд өнөөдөр жагсаал 11 дахь хоногтой үргэлжилж байна. За тэгвэл жагсагчтай болов нэрсийг зарласан ч гэсэн эдгээр нэрсний ард нүүрсний хулгайг цохон байгуулсан их хэмжээний мөнгө зарсан эрхмүүд нуугдж байгаа тухай мэдээлсэн юм. Яг хо 10 хэдхэн хүнд нэрлсэн байсан шүү дээ. Би бол баг ингээд бүгдөөрөө л оролцсон байх гэж бодож байна. Манай аав чинь зөвөр нэг төрийн албаагч гэдэг ингээд төрийн албаагчын цалингаар ингээд болгоод байдаг. Би бас ингээд том болоод тэгж болох гэж чармайж юм баг цалингаар явдаг баймааргүй байна. Өөрийнхөө ингээд чадж байгаагаар ингээд хүлсэн авдаг. Тийм болмоор байна. Дотоо зарлсан юм шиг бодлоо. Тийм. Монгол Ардын намаас одоо тэгэл зарлсан бүр одоо яг толгой хүмүүс нь одоо үлдсэн байна л гэж бодож байна. Тэгэхэд бол одоо л дуусан дуустал нь ингээд өдрө болгонд харандаад гэж бодож байгаа да. Тэгээ одоо яг энэ дээр энэ эдийн засгч, хууль, инженер одоо энэ салбар бүрийн энэ мэрэгжлийн болгосон хүчнүүд нь одоо энэ ард түмний төлөөлөлтөд бас оролцоосаа гэж би бас хувьдаа үсээд байгаа. Иргэд бол энэ нүүсний хулгайд сүүлийн 30 жилийн хугацаанд төл байсан бүх улс төрчд хамаатай. Энэ бол үнэн. Тэрнээс их байгаа бүр дахиад их байгаа. Тиймээс одоо би одоо нэг залгцсан хүмүүс би энэгээ заслаад өгөх хэрэгтэй юм л даас. Тэр худгаа хэлсэн хүмүүс чинь дандаа худлаа. Би бол тэдний хүлэн зөвшөөрөхгүй. Дандаа зүгээр доотлийнхаа хүмүүсийг зүгээр аачаа тэр зүгээр тодорс болчихж байгаа. Ган яг эцэн хулгайч нар нь болтор зэрэг ерөөсөө энэ ордон дотроо хөвчихжээ шттэ. Авилгалтаа тэмцэх газраас ч гэдэм үү тэр яг тодорхой осны дараа яг акулууд нь ч гэдэм үү те. Одоо хамгийн том хүмүүс юм бол зарлах баг. Одоо л ямар ч хэлсэн эхлээд наад одоо жараханууд ч гэдэм үү те. Тэр хүмүүсийг бол одоо зарлаад эхэлсэн байна. Энэ бол ямар ч хэлсэн үр дүн гарчин гэсэн үг. Одоо харин тэр 22-1 гээд байгаа. Өөрчлөлт байгаа авилга албан тушаал те. Энэ өөрчлөлт төр хин конопт арах юм хараа. Тэгээ одоо тэр сая бат өмөр гүшүүн мэдгэдэл хийгээд хэлсэн шүү дээ. Би эрдэс тавдлагыг хаана өгдгийг мэдэхгүй гэдэг шүү дээ. Тэр чинь гайлын газрын дарга байсан мэдэхгүй шүү дээ. Гайлын газрын дарга нь хэрвээ эрдэс тавдлагыг хаана өгдгийг мэдэхгүй бол тэр хилээр юу гарч ирэх хин янах юм тийм үстэй. Гайлын газрын дарга нь тийм. За анд озор гүшүүн хэлжилээ. Би одоо энд ямар ч холбоо өгөөд бүү ариухан цагаан тагтанад гараад ирчихсэн. Яг уу ардын томчууд нь байгаа бох. Тэгээ нэг нэгнээ илчлээд хамгийн гол нь хуулийг өөрчлөхгүй эднийг 1000 нэрсийн залаад нэмэргүй. Нүүрсний хулгай кесэргүүцсэн иргэдийн энэ жагсаал хэрвээ маргааш үргэлжилвэл Монголын түүхэнд хамгийн урт хугацаанд жагссан жагсаал болох юм. Харин солонгосчууд 4 сар жагссан түүх байдаг юм байна. Энэ мэдчлэн дэлхийн бусад улс орны тэмцэгч ард түмэн нэг ялангуяа авилга албан тушаалын хэрэгт холбогдсон улс төрчдөд өршөөл үзүүлдэггүй жишээ олон байна. Бүгд нарын солонгос улсын ерөнхийлөгч нарын үзэсгэлэн нэг талаараа ерөнхийлөгчдийн түүхийг харуулж байгаа ч нөгөө талаараа иргэдийн эрх чөлөө ардчиллын үнэт зүйлсийнхэн төлөө цусшгүйгээр тэмцэж ирснийг баталдаг. Тэд зөвхөн ерөнхийлөгчтэйгөө гэхэд хэрхэн тэмцэж шударга ёсыг тогтоож байсан талаараа энэ үзэсгэлэн тодорхой харуулсан байна. Хамгийн сүүлд гэхэд бүгд найрамд солонгос улсын анхны эмэгтэй ерөнхийлөгч Пак Ёнхи. Тэрээр 2013 оноос 2014 онд Forbes сэтгүүлээс дэлхийн хүчрхэг 100 эмэгтэй нэгээр тодорсон байдаг. Гэвч 2016 онд өөрийн найз Чо Сун Шилийн нөлөө татаж үгээр нь ажилтгэн батлагдсан гин. Улмаар энэ бүх үйл явдлыг эсэргүүцсэн Лата Жигсаал бүгд найрамд солонгос улсад өрнсөн байдаг. Энэ үеэр улс төр авилгал гэд олон зүйл илэрч оюутнуудаар эхэлсэн Жигсаал 12 дугаар сар гэхэд 2.3 сая хүн нэгэнд орж ихсэхэд хүргэсэн байна. Жигсаал 2016 оны 11-р сараас 17 оны 3-р сар хүртэл буюу 4 сар үргэлжилсэн байдаг. Энэ жигсаал нь бүгд найрамдах солонгос улсын түүхэндх хамгийн олон хүн оролцсон дээд амжилт тогтоосон жигсаал болсон байна. Энэ бол зөвхөн ерөнхийлөгч жишээ байлаа. Энэ мэт солонгосчууд ерөнхийлөгч өөрсдийн төлөөлж буй гишүүд нь хэн байхыг шийддэг, ардчиллын үнэт зүйлс, хэвлэн нийтлэх, үг хэлэх эрхүүдэд нь халдах үед хэрхэн тэмцдэг талаар тайлбарлан ойлгуулсан байна.
2011 онд харин энтхэг улсад авилгалын эсрэг хамгийн том хөдөлгөөн өрнөж байсан. Ана Андалон гих нэртэй энэ хөдөлгөөн нь улс төрийн авилгалын эсрэг хууль тогтоомж хэрэгжилт хангах зорилготой эхэлсэн байна. Тэр үед энтхэгүү засгийн газар цагдаа шүүхийн байгууллага гээд бүх төвшөнд авилгал газар авсныг хүчтэй шүүмжилж байсан. Авилгалын эсрэг тэмцэгч нэгэн 2011 оны 4-р сард үйлсгэлэн зарлаж эхэлснээр хөдөлгөөн ирч явж 12 сар хүртэл үргэлж ирсэн байдаг. Ингээд иргэдийн хүчтэй эсэргүүцлийн үндсэндээр энтхэгийн парламент 2013 оны 12 сард авилга албан тушаалын эсрэг хууль баталсан. Мөн Бразилд 2015 оноос 16 он хүртэл иргэдийн жагсаалт болж байсан. Энэ жагсаалт дэлхийд дээд рекордыг тогтоосон байдаг. 2015-2016 онд Бразилд хэд хэдэн улс төрчид төрийн өмчөд эрчим хүчний Петробрас компантай холбоотой гэрээг авилга авч хийж байсан нь илчлэгдсэн байдаг. 2015 оны 3-р сард анхны эсэргүүцлийн жагсаалт эхэлсэн. Энэ үед 3 сая орчим хүн цугласан гэдэг. Мөн ерөнхийлөгч Луис Инасио Лула да Силва мөнгө угаах хэрэгт орооцолдож 2016 оны 3-р сард 7 сая орчим иргэн жагсаал хийж дэлхийд дээд рекорд тогтоосон байна. Үүний хариуд ерөнхийлөгч огцорч улс төрийн шинжилэл хийгдэж Петробрасын дуйланд холбогдсон хүмүүсийг баривчласан байдаг. Иргэд тууштай тэмцэх нь энэ мэт үр дүнтэй байдгийг дэлхийн томоохон жагсаал цуглаан эсэргүүцлийн жишээнээр тодхон байна. Манай улсын хувьд харин энэ удаагийнхтай нийлээд 50 дахь жагсаал цуглаан үргэлжилж байгаа юм. Энэ жагсаал цуглаан өнөөдөр 11 дахь хоногтоо үргэлжилж байгаа. 12 хоног үргэлжилвэл Монгол улсын түүхэндх хамгийн удаан үргэлжилсэн жагсаал болох юм аа. Хөлбөмбөгийн дэлхийн аварга шалгуулах тэмцээний шүүгийн дөрвийн тоглолтууд хэдгээр өдрүүдэд үргэлжилж байна. За тэгвэл энэ удаагийн тэмцээнийг зохион байгуулж байгаа Катар улс дэлхийн нийтийн анхаарлын төвд байгаа юм аа. Тэгвэл сүүлийн хэдэн өдрүүдэд Катар улсаас авилга авсан байх магадлалтай Европын холбооны улс орнуудын төлөөлөгчдийн гэрт нэгжлэг хийхэд нийтдээ 1.5 сая евро бэлэн мөнгөөр олцсон байна. Greek authorities have Хөлбөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээний шүүгийн дөрвийн тоглолтод үргэлжилж байгаатай холбогдуулан энэ удаагийн тэмцээнийг зохион байгуулж байгаа Катар улс дэлхийн нийтийн хараанд байна. Сүүлийн хэдэн өдрүүдэд Катар улсаас авилга авсан байх магадлалтай Европын холбооны орнуудын улс төрчдийн орон гэрт нэгжлэг хийхэд нийт 1.5 сая евро бэлэн мөнгөөр олджээ. Бельгийн цагдаагийн газар эрэл нэгжлэгээр олдсон нийт 1.5 сая еврог 200, 50, 20 болон 10 еврогийн дэвсгэртүүдээс бүрдсэн байсныг олон нийтэд дэлгэсэн. Уг авилгын хэрэгтэй холбоотой 6 этгээдийг баривчилж, 2-ыг нь байцаас нийцэст суллжээ. Дөрвөн сэжигтний нэгнийх нь гэрээс 600 мянган евро, бас нэг сэжигтний зочид буудлын өрөөнд чимдаанд нь 750 мянган евро, мөн Европын холбооны томоохон албан тушаалтан болох Ева Кайлигийн байрнаас 150 мянган еврог олжээ. Европын холбооны 27 орны төлөөсөн Европын холбооны парламент нь нийт 14 дэд ерөнхийлөгчтэй эдгээр эрх баригчдын нэг болох Ева Кайлийн өнгөрсөн сард элтгэлийнхээ үеэр Катарын хөдөлмөрийн эрхийн зохицуулалтыг магтаж дэлхийн аварга шалгаруулах тэмцээнийг зохион байгуулж байгааг нь сайшаасан. Харин бусад гишүүд Катарын хүний эрхийн зөрчлийг шүүмжилж байсан билээ. Харин өчигдөр Ева Кайли бэлэгт баривчлагджээ. Үүний дараа түүний өмгөөлөгч хэвлэл мэдээлэлд мэдэгдэхдээ Ева Кайли буруугүй Катарын авилгалтаа ямар ч хамааралгүй гэж мэдээлсэн. 150 мянган евро гэрээс нь илэрсэн өгөөг тодруулахад мөнгө олцсон өгөөг мэдэхгүй, олцсон бол хэд гэдгийг мэдэхгүй гэж хариулсан байна. Бельгийн прокурор баривчлагдсан сэжигтнүүд гэмт хэргийн үйл ажиллагаанд оролцсон мөнгө угаалт авилга авсан гэх үндэслэлээр буруутгаж байгаа юм байна. Европын холбооны парламент өчигдөр хуралдаж Ева Кайлиг дэд ерөнхийлөгчийн албан тушаалаас чөлөөлөх талаар санал авахд 625 гишүүн дэмжиж зөвхөн нэг гишүүн эсэргүүцжээ. Мөн Грекийн Пасокнама түүний намын гишүүнчлэлийг цуцалсан байна. Парламентийн зарим гишүүд Катарыг авилга өгөх замаар Европын холбооны бодлогод нөлөөлж байх магадлалтай гэж үзэж байна. Үүнтэй холбоотой мэдээллийг устгахыг сэргийлэх зорилгоор парламентийн 10 ажилтны компьютерийн эрхийг нь хаажээ. Энэ асуудлын талаар Европын холбооны ерөнхийлөгч Роберта Мецола авилгатай хамаг хүчээрээ тэмцэн, хэнийг ч ял шитгэлээс чөлөөлөхгүй, юу ч нуун далдлахгүй гэж хэлжээ. Авилга албан тушаалын хэрэгтэй холбоотой ийм үйл явдал Европын холбоонд болсон бол харин манай улсад авилга албан тушаалын хэргийн ялыг улам хүндрүүлэх зорилгоор засгийн газраас эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өнөөдөр хэлцээд улсын хуралд яаралтай гормоор хилцүүлэхээр өргөн мэдүүлжээ. Улсын хурлын гишүүний халдшгүй бүрэн эрхээр халхавчлан хөөн хилэлцэх хугацааг санаатаагаар явуулж эрүүгийн хариуцлага хүлээдэггүй тохиолдол гардаг. Харин шинээр өргөн мэдүүлсэн эрүүгийн тухай хуульд хэрвээ эрх бүхий байгууллага бүрэн эрхийг төгтгөлзүүлэхгүй бол хэрэг хөөн хилэлцэх хугацааг зогсоохоор зааж.
Өөрөөр хэлбэл бүрэн эрхээ хизээч алдсан бай тэрхүүний үйлцэн гэмт хэргийн хөө хилэлцэх хугацаа дуусахаргүй болж байна. Мөн авилга албан тушаалын хэрэг дээр өршөөл уучлалт хамруулахгүй байх заалтыг оруулжээ. За үүнээс гадна ялын бодлогыг чангатахаар тусгасан. За өөрөөр хэлбэл 22-ийн 1-р зүйл дээр торгох ял оногдуулдаг байсныг өөрчилж торгуул гэсэн заалтыг хассан байна. Эрх мэдлээ уруулан ашиглах энэ гэмт хэрэг дээрээс торх ялыг үндсэндээ бүгдийг нь авсан. Үндсэн бүрэлдэхүүн дээрш торх ял байхгүй болж байна. За ийм байдлаар бас хуулийн төслийг өргөн байхаар боллоо. За 1-р торх ялыг бид нар халтчлаа. Тодорхой 22-ийн 1-р зүйл дээр дээрэс нь одоо юу гэдэг нь хөлц хугацаа дууссан үндслээр одоо гэмт хэргийг бас шалган шийдвэрлэхгүй одоо хэргийг хэрэгсгүй болгох шүүхийн шатанд эрүүгийн хариуцлагаас чөлөөлөх үндслүүд болцдог. Энэ тохиолдолд тодорхой төвшөнд хөрөнгө хураах энэ одоо албадлагын арга хэмжээг хэрэглэх эрхцүү үндслийг тодруулж тусглаа. Хэрвээ та төрд нийтийн албанд ажиллаж байгаал багч гэсэн авилга авах за багч гэсэн эрх мэдлээ уруулан ашиглах юм бол эрүүгийн хуулиар хорих ял авахар хуулийг чангаруулсан. Мөн авилга албан тушаалын тодорхой гэмт хэрэгүүд буюу эрх мэдлээ уруулан ашиглах, хахуул авах гэмт хэрэгдэр нийтийн албанд ажиллах эрх хасах ялыг 20 жил хүртэлх хугацаагаар оногдуулж болохоос гадна төрийн удирдах албан тушаалтанд бүх насаар нь ажилуулахгүй байх хуулийн зохицуултыг оруулсан байна. Мөн авилга албан тушаалын хэрэгдэр хэлбэршүүлэхгүй байх буюу ердийн гормоор явуулахар хуулийн өөрчлөлтийг тусгаж улс их хурал өргөн байхаар тогтжээ. Улсын хурлд яралтай гормоор өргөн барьхаар болж байгаа энэхүү шинчилсэн хуулийн төсөл хэрвээ батлагдвал нүүрсний хэрэгт холбоотой улс төрчид дээрх хуулийн дагуу хариуцлага тооцох боломжтой эсэхийг хуульчдаас тодрууллаа. Тэдний зүгээс шинэ хууль батлагдаад ирэх оны 1 сарын 1-ээс хэрэгцсэн ч аль ял бага авах хуулиараа хэрэгээ шийдвүлэх сонголт байдаг гэлээ. Сүүлийн жилүүдэд улс төрчид усад их хэмжээний хохирол учруулж хаад хэлбэршүүлсэн аргаар хэрэгээ шийдвүлж мөнгөн торгуул төлөөд хэрэгээс чөлөөлөгдсөн хэд хэдэн тохиолдол бий. Гэтэл уг хууль дараах хэд хэдэн шаардлагыг биелүүлсэн тохиолдолд үйлчлэх ёстойг хуульч мэрэгэн хэлж байна. Тухайн хүний хувийн байдлыг хамгийн түрүүнд харгалзан үзэн хүсэлт өгч байгаа хүний урд өмнө янз бүрийн асуудалд орж байгаа гэмт хэрэгт холбогдож байгаагүй зөрчил хийж байгаагүй ч гэдэг юм уу те. Хоёрдугаар тэр хүн гэм бургаж зөвшөөрсөн байх хэвээр. За би гэмт хэрэг үлдсэн юм а гэдэг. За гурав дахь нэг том шаардлага нь гэмт хэрэг улмаас учруулсан хохирлоо нөхөн төлсөн байх хэвээр. Эсвэл нөхөн төлгөө илэрхийлсэн. Дээрэс нь гэмт хэрэг үлдэж олсон эд үргийг бас хураасан байна уугүй юу гэдэг асуудал яригдана. Тэгээ энэ гурван шаардлагыг хангаж байгаа хүн хэлбэршүүлсэн журмаар шийдэгдэнэ. Тэгээс энэ шаардлагуудыг хангахгүй аль нэгийг нь хангахгүй байхад хэлбэршүүлсэн журмаар шийдэхгүй. Эрүүгийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсан ч аль ял багтай хуулийн залтаар хэрэгээ шийдвүлэх боломжтой байдаг гэлээ. Өөрөөр хэлбэл одоо яллагдагчаар татагдсан хүмүүс хэлбэршүүлсэн журмаар хэрэгээ шийдвүлэх гарц байгаа юм байна. Тухайн цаг үед үйлдэгдэжсэн гэмт хэрэг үйлдэгдэхэд хэрэгжижсэн тэр хуулийг хэрэглэнэ. Харин тэр хууль нь шүүгдэгчэд ашиггүй байх юм бол шинэ хуулиа хэрэглэнэ. Шүүгдэгчэд аль хууль нь ашигтай байна? Энгийнээр бол аль хууль нь бага ялтай байна? Тэр хуулийг хэрэглэн гэсэн үндсэн зарчим. Тэгэхээр шинэ хууль за 2023 оны 1 сарын 1-ээс шинэ эрүүгийн хууль хэрэгжлээ гэж бодъё. Тэгэх юм бол тэр хууль 2023 оны 1 сарын 1-ээс хойш үлдэгдсэн гэмт хэрэгүүдэд л хамаатай болохоос биш. Тэрнээс өмнө үлдэгдсэн гэмт хэрэгүүд бол 2017 оны 7 сарын 1-ээс хойш үлдэгдсэн бол одоогийн хуулиараа, тэрнээс өмнө үлдэгдсэн бол бүр 2002 оны хуулиараа л. Авилгын хэрэгт холбоотой ямар ч өндөр албан тушаалтныг ялаас чөлөөлөхгүйгээд ийхүү эрх хоригч нам эрүүгийн хуулийг шинжилгээр болсноо сүр дүлэнтэйгээр зарласан. Тэгвэл дээр хуулийн залт одоогийн авилга албан тушаалын хэрэгт нөлөөлөхгүй байх магадлалтай байна. Цахим сүлжээнд лайвч нэрээр алдарсан мөнх хэрэгтэн гадаад харилцааны яамны төрийн нарийн бичгийн дараа анх баярыг сүрдүүлж бүдүүлгээр дайрч байгаа бичлэг олон нийтэд цацагдсан. Монголын төрийн албанд ажилласан хинч ийм халдлагад өртөхөд хамгаалалт байхгүй гэдгийг энэ бичлэг нотоллоо. 2006 он сагуугийн зохицуулах хорооны дараагасан Бадраг ажлынхаа нүдэнд зэрлэгэр амийг нь хөнөсөн. Тэрээр хадгаламж зээлийн хошооны булхайг илчлэн шалгаж байсан юм. Төрийн албанд энэ мэт хүндэтгэсэн нөхцөлд ажиллаж байгаа олон хүн бий. Тэдний амнаас эрүүл мэнд нэр төрийнхээ хамгаалалт гэдэг асуулт гарч ирж байна. Төрийн тусгай хамгаалтын тухай хуульд зааснаар төрийн дээд 3 өндөрлөг болон тэдгээрийн үүрэг гүйцэтгэгч, гадаадын дипломат төлөөлөгчд зарим тохиолдолд сонгуульд нэр дэвшигчдийг хамгаалдаг. Мөнээс гадна засгийн газрын 65 дугаар тогтоолын дагуу яамдуудын байрыг төрийн тусгай хамгаалттай газарт багтаажээ. Тэр болж байгаа нөхцөл байдлаас харах юм бол бас тодорхой хэмжээгээр хэвжүрэн зөрчигдөж байгаа байдал бол ажиглагдсан. Тэгэхээр тэн дээр бол
төрийн тусгай албаа агшид бол шаардлагатай арга хэмжээг авах үүрэгтэй байсан гэж бол хуульчны хувьд би үзэж байна. За тэгэхээр одоо нэг чирсэн татсан тиймэрхүү үйлдэлүүд гарч байгаа. Тэрийг бол таслан зогсоох хэрэгтэй. Төрийн тусгай хамгаалтын бүс гэдэгт хаанаас хаах хүртлийг тооцох нарийн ойлголт байдаггүй байна. Гэхдээ бүхэл бүтэн төрийн тусгай хамгаалтанд багтах газрын үүдэнд албан хаагчийг нь доромжлон сүрдүүлж байхад албаныхан хараа зөксөж байгаа нь эргэлзээ төрүүлж байсан. Хэдийгээр бичлэгийн төгсгөлд асуудал хурцдаг үед салгаж байсан ч энэ нь магадгүй оройтож мэдхээр байсныг хуульчид үгүйсгэсэнгүй. Тэгэхээр нийт экспортын 7 орчим хувь нь уул уурхаан бус бараа бүтээгдэхүүн эзэлж байгаа юм. Цар тахал гарсанаас хойш энэ тоо буурч ердөө 2% төрсэн байгаа юм а. Дотоод үйлдвэрийн бүтээгдэхүүнийг экспортыг нэмэгдүүлэх боломж байгаа. Гэхдээ тулгамдаж байгаа олон асуудал байгааг бизнес эрхлэгчид ярьж байна. North Road компани хүнсний бүтээгдэхүүн тэр дундаа хуш модны самрыг экспорт нь гаргаад 7 жил орчим болж байна. Одоогийн байдлаар Европын 4 улс, Азийн 2 улсад бүтээгдэхүүнээ экспортлож байгаа юм. Гэхдээ бүтээгдэхүүн экспортлоход төрийн хүн суртал ойлгомжгүй байдал их байгааг тэд ярьж байна. Яг нэмүрт гисэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж бол 1 сарын 1-ээс эхлээд татваргүй болох гэж ингээд. Тэгээд шин сэргэлтийнхээ бодлого тал ажилтнуудыг дэмжих, нэмүрт гисэн үйлдвэрлэлийг дэмжих юм бодлогоодыг бол гаргаад ингээд хийгээ явж гин. А гол нь зүгээр гаргасан бодлого хэрэгжүүлдэг байх л одоо хамгийн чухал. Экспортод гарч байгаа уул уурхайн салбраас бусад салбарын бүтээгдэхүүний тоог нэмэгдүүлэх бүрэн боломж байгаа. Гэхдээ олон улсад гарахтаа өөрсдийн брендийг бий болгож чадахгүй байгааг гадны улсын бизнес эрхлэгчид хэлж байна. Тиймээс энэ чиглэл рүү анхаарлаа хандуулж ажиллах шаардлагатай байна гэлээ. Монголын үйлдвэрлэгч нар маркетингд анхаарах хэрэгтэй гэж бодож байна. Монголын бараа бүтээгдэхүүнийг өндөр чанартай, элдв хиймийн найрлаггүй, экологийн бүтээгдэхүүн гэдгийг дэлхийн нийтэд таниулах учиртай. Их хичээл зүтгэл шаардах нь мэдээж хэрэг л дээ. Салбар салбарын мэрэгжилтнүүд үйлдвэрлэгч нар хүчээ нэгтгэж байж, Монголын бүтээгдэхүүн Европын, тэр тусмаа Германы зах зээлд амжилт олж чадна. Аливаа улс орон гадаад худалдааныхаа асуудлыг шийдэж, экспортоо нэмэгдүүлэх, төрөлжүүлэхийн тулд худалдааны яамтай байдаг. Гэтэл манай улсын хувьд олон жил уул уурхайн бус бараа бүтээгдэхүүнийг экспортлий, төрөлжүүлий гэж ярьдагч худалдааны яамгүй хэвээр байна. Төрийн болон хувийн хэвшлийн 15 байгууллагад хувь хүний дансны мэдээллийг харах эрх хуулиар олгогджээ. Эдгээр байгууллагууд зөвшөөрлөөр биш системтэйгээр шууд мэдээллийг хардаг. Тиймээс иргэдийн дансны хувийн мэдээллийг улс төрийн зорилгоор ашиглах тохиолдол гардаг болохыг Монголын банкны холбооноос мэдгдсэн юм а. Хувь хүний дансны мэдээлэл өөрийнх нь зөвшөөрлгүйгээр хинч халдах эсгүй байдал үүнийг дамжуулах эрхцээ орчин банкны тухай хуулийн 7-р зүйл залтад тусгагджээ. Жишээ нь хувь хүний дансыг шалгах эрх татварын ерөнхий газарт нээлттэй байна. Татварын ерөнхий газрын дарга нь одоо ингэж зөвшөөрөлтөө хүсэлтээ ирүүлээд тэгээд тэрнийхэн дагуу мэдээллийг гаргаад өгөөл явж байгаа. Одоо ингэж 15 байгууллага байна гэж хэлсэн шүү дээ. 15 байгууллага мэдээлэл авна гэж ирэх юм бол одоо хөөсөр харахгүй ингэж өгөөж явж байгаа. Одоо хүний мэдээллийг дэндүү замраг ашиглаж чинь те дэндүүх тарж чинь тэгээд одоо улс орон болгон л өөрийнхөө шийдэж яваа бах те. 1996 онд батлагдсан хуулиар иргэдийн дансны мэдээлэл нууцлалын зэрэглэлд багтдаг байжээ. Гэтэл 2021 он дахин шинжлэгдсэн хувь хүний нууцын тухай хуулинд санхүүгийн мэдээлэл ороогүй байна. Сая бол хүний хувийн нууцын мэдээлэл хамгаалах тухай хууль гэж 2021 оны 19 сарын 17-ны өдөр батлагдж 2022 оны 5 сарын 1-ний өдрөөс судал дагаж мөрдөхөрөл зохицуулсан байна. За энэхүү хуулийн хүрээнд бол одоо тухайн хуулийн зорилт нь бол хүний хувийн мэдээллийг цуглуулах, боловсруулах, ашиглах, аюулгүй байдлыг хангахтай холбоотой харилцааг бол зохицуулж байгаа. Тэгээ нөгөө нэг хувь хүний нууцын тухай хуулийн оноос хэрэгжиж ирсэн шүү дээ. Тэгээ тэр хуулийн дээр бол тодорхой зүйл залтууд байж байгаа тийм хүний биометрик дата, билгийн жиг хандлага, үүсвэн гэдэг юм ингээд мэт ингээд энэ мэдээллүүд бол орсон байгаа. Тэрнээс ч бол хүний санхүүгийн мэдээлэл бол нууц хувь хүний нууцд бол орхоор бол тэр хуулинд орсон юм байхгүй. Харилцагчийн дансны хуулгыг харах хүсэлтэй нийгмийн даатгалын ерөнхий газар болон шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөх газраас Монголын банкны албанд ирүүлээд байгаа юм байна. Угтаа ол дэлхийд алдартай банкуудын хамгийн гол нэр хүнд нь хувь хүний нууцыг хэрхэн хамгаалж байгаагаас шалтгаалдаг. Монгол улс хувь хүний нууцыг ийхүү уландаа гიშгэснээр банкуудын хаш нэр хүндийг унгааж байна.
нүүрсний хулгайн хэргийг илрүүлэхдээ зэрэгцэн уулуурхайн биржийн тухай хуулийг баталхаар хэлэлцэж байгаа. Энэ хууль нь экспортод гаргаж байгаа нүүрсний мэдээллийг шилэн болгох зорилготой. Харин уулуурхайн биржийн тухай хууль зорилттой чиг үүргийнхээ дагуу ажиллаж чадах эсэхийг бид тодорхойллоо. Усны хурлаар уулуурхайн биржийн тухай хуулийг хэлэлцэж байна. Энэ хуулийг Инонд Багтаан хэлэлцэж эрх оноосоо хэрэгжүүлж эхлэх юм. За хууль санаачлагчид уулуурхайн бүтээгдэхүүний биржийг байгуулснаар биржийн арилжааны төлбөр тооцоо Монгол улсын банк санхүүгийн байгууллагаар дамжин хийгдэж, гадаад валютын орлого нэмэгдэж, ханш тогтворж ах таатай нөхцөл бүрдэнэ гэж байгаа. Тодорхойлбол уулуурхайн бүтээгдэхүүний үн борлуулалтын хэмжээ ил тодолж, арилжаанаас тооцох татвар хураамжийг үнэлсэлтэд тогтоох нөхцөл бүрдэнэ гэж төсөөлж байгаа. Харин энэ хууль батлагдаж хэрэгжиж эхлэхээс өмнө 7-р сарын 1-н хүртэл уулуурхайн бүтээгдэхүүнээ биржийн үнээр гаргахаар засгийн газрын хуралдаанаар нүүрсний нээлттэй цахим арилжааны журмыг өнөөдөр баталлаа. Хамгийн гол ач холбогдол нь мэдээж одоо үн тодорхой болно. Хоёрдугаард нэг худалдан авахчид хамаа замбрааг одоо юу гэдгийг сая тонн нүүрс гэдэг юм уу, 500 мянган тонн нүүрс гэдэг юм уу? Ийм байдлаар биш. Бид нар бас дээд хязгаарыг тогтоож өгсөн байгаа. 180 мянган тонноос дээшээр одоо багц зарлахгүй. Уулуурхайн биржийн тухай хуультай адил хөдөө аж ахуйн гаралтай бараа түүхий эдийн биржийн тухай хуулийг манай улс 2011 онд баталсан байдаг. Энэ хуулийн 4-6-т зааснаар эргэн хуулийн этгээдэн засгийн газрын баталсан жагсаалтад орсон хөдөө аж ахуйн түүхий эдийг экспортод гаргахдаа заавал биржээр арилцсан байх ёстой. Хөдөө аж ахуйн бирж нь Монголд түүхий эдийн нийлүүлэлтийн сүлжээг үүсгэх зорилготой байсан. Тодорхойлбол орон нутгийн хоршоонууд анхан шатны түүхий эдийн стандартын дагуу чанарыг алдагдуулахгүй бэлтгэж, дараа нь аймгийн төв дээрх биржийн баталгаат агуулхад хадгалж, эцэст нь төв биржчдэр үн хаялцуулан хамгийн өндөр үн санал олгосонд нь түүхий эдийн нийлүүлэх учиртай байлаа. Бирж энэ бүхэнд гүүр олж цохон байгуулах үүрэгтэй байсан. Харамсалтай нь хөдөө аж ахуйн бирж байгуулагдаад 11 жил болоход энэ төсөөлөл биелээгүй. Товчхондоо хөдөө аж ахуйн бирж нь худалдаж авсан ноолуурыг хилээр гаргахын тулд биржээр арилцсан гэдэг бичиг зардаг газар болж хувирсан гэх шүүмжлэл дагуулах болсон. За хэрвээ одоо байгуулагдахаар зэхигдэж байгаа уулуурхайн бирж яг ийм зарчмаар явбал цахимаар зөвшөөрөл олгодог үүрэг бүхий л бирж болж хувирах эрсдэлтэй. Үндсэн чиг үүрэг ерөөсөө уулуур тэр төрийн болон төрийнч оролцоодог компаниуд өөрсдийн гаргаж байгаа экспортод гаргаж байгаа уулуурхайн бүтээгдэхүүнээ энд биржээр нээлттэй арилжаалж одоо үн нэгдүгээр хил үн тогтно, хоёрдугаар одоо дэгжиж бас яг гаргаж байгаа бүтээгдэхүүнийхээ хамгийн өндөр үнээ одоо шодрох байдлаар авах боломж нь нөхцөл нэгдэх юм байна. Хятадын худалдаа авахчид заавал Монголд нэг хүнээр зуучлуулж тэ заавал нэг хүнээр зуучлуулж яриулж одоо эрдэнэс таван толгойн ч юм уу тэр компани нүүрс авдаг биш. Ерөөсө бүгдээрээ нээлттэй цахимаараа ороод шууд одоо нүүрсээ үн цохоод худалдан авах боломж нь энэ үгрээ нэгдэж байгаа нь бол бас маш том давуу. Европын албанаас Орси албаны улсын газрын тосны худалдаанд томоохон хоригуудыг үзүүлэхээр болсон. Харин ОПЕК-ийн зүгээс 2023 онд газрын тосны эрэлт нэмэгдэнэ гэж мэдгдлээ. Үүнд бүгд дарамтлагтад ард улсын ковидын хөл хорыг сулруулах болсон нөлөөлсөн байна. Мягмар гарагт газрын тос экспортлогч орнуудын байгууллага болох ОПЕК 2023 онд газрын тосны эрэлт нэмэгдэнэ гэж төсөөлж байгаагаа мэдгджээ. Тодорхойлбол эх онд дэлхийн газрын тосны эрэлт өдөрт 225 сая баррелэр буюу 2.3% нэмэгдэх төлөвтэй байна. Учир нь газрын тос худалдан авахч голлох орнуудын нэг болох бүгд найрамдах хятад ард улс ковидын хөл хорогоо сулруулж байгаа. Үүнийг дагаад эдийн засгийн өсөлт нэмэгдэх төлөвтэй байгаа юм а. Иргэн сануулхад сарын өмнө ОПЕК-ийн зүгээс эдийн засгийн сорилт геополитикийн тодорхойгүй байдалтай холбогдуулж эх оны газрын тосны эрэлтийн төсөөллийг бууруулж газрын тос олборлолтоо өдөрт 2 сая баррелэр багасгаж байсан юм. Энэ сард Европын Холбоо Орос Албаны улсын газрын тосонд үнийн дээд хязгаар тогтоох, Орос Албаны улсаас усан тээврээр импортлогддог түүхий нефтэд хориг тавих зэргийг зарласан. Үүний дараа ОПЕК хуралдаж газрын тос олборлолтоо өдөрт 2 сая баррелэр багасгах шийдвэрээ он дусал үргэлжлүүлэх болно гэж мэдгдсэн юм а. Харин нэм гарагт Сауди Арабын эрчим хүчний сайд Европын Холбооноос Орос Албаны улсад үзүүлж байгаа хориг арга хэмжээ тодорхой үр дүнг хараахан үзүүлээгүй байна гэжээ. Энэ онд газрын тосны үнэ оргил үедээ 1 баррел нь 147 ам доллар хүрсэн бол мягмар гарагт 80 ам доллараар худалдаалагджээ. Дэлхийд дахин эрчим хүчний хямралд ороод байна. Хойшдож байдал улам дордно гэж зарим шинжээчд бол тайлбарлаж мэдээлсээр байгаа. Тэгвэл эрдэмтэд шинэ эрчим хүчний их үүсвэрийн туршилтыг амжилттай хийсэн мэдээллийг дорж палам үзүүлэхээр студид ажиллаж байна. Тэгэхээр бидний одоо яг шинэ эрчим хүчний их үүсвэр юунаас
эрчим хүч гарах их үсэр байна. За эрдэмтэд маш олон жилийн турш цөмийн нэгдлийн энерги бол ирээдүйн эрчим хүчний их үсэр гэж яриад байсан. Энтэй холбоотой маш олон туршид судалгаанууд явагдсан ч гэсэн одоо хамгийн одоо онцлогийг үр дүнд хүрсэн тушаалт өчөгдөрхөн боллоо. Өмнө нь бид бүхэн одоо цөмийн нэгдлийн энергийг цөмийн нэгдлийн урвалыг явуулахын тулд токамак гэдэг системийг ашигладаг байсан. Маш өндөр одоо торус хэлбэрийн соронзон орон бүхий өрөөнд дотор маш өндөр температурыг үүсгэж халуун плазм бүхий орчныг бий болгоод тэрэндээ цөмийн нэгдлийн урвалыг асаах технологи ашигладаг байсан. Гэхдээ энэ технологи бол үр дүнд хүрээгүй. Гэхдээ Америк нэгдсэн улсын үндэсний ноцоох байгууламжийн хийсэн мэдээлэлээр тэд бүхэн арай өөр технологиг ашиглаад буюу одоо маш олон тооны лазерыг нэг цэг рүү цөвлөрүүлж хагаад тэгээд тэндээ маш өндөр температурыг буюу ойролцоогоор 100 Цельсийн градусын температурыг болон цохих хэмжээний даралтыг үүсгээд тэгээд тэндээ цөмийн нэгдлийн урвалыг ноцоож чадсан гэдгээ мэдэгдээд байгаа. Ноцоох гэдгээр одоо юу хэлээд байна вэ гэхээр зэрэг өмнө нь бид бүхэн цөмийн нэгдлийн энергийг цөмийн нэгдлийн урвалыг ердөө асаах төдий ахтай өргөжлүүлж чадахгүй байсан бол энэхүү туршилтаар бид бүхэн цөмийн нэгдлийн урвалыг одоо ноцоогоод яг л гал асаахтай адилхан гэж хэлж болно. Одоо цөмийн нэгдлийн урвал асаж эхэлчээд өөрөө цаашаа үргэлжлээд явах тийм одоо орчин нөхцөлийг бүрдүүлж чадсан гэсэн юм. Одоо цөмийн нэгдлийн урвалыг бид бүхэн хяналтандаа оруулж өдөрдөж болох тийм үр дүнд хүрсэн гэсэн үг. Шинэ их үүсвэр гэдэг нь одоо тэгэхээр юу гэсэн үг болж хувирв? Бид нар одоо яг одоо цөмийн энергийг одоо шууд өөрсдийнхоо ашиглаж чадна гэж ойлгож болох уу? За энэхүү технологийн одоо ирээдүйн потенциал нь юу вэ гэхээр зэрэг ганцхан стакан уснаас нэг айлын бүтэн жилийн эрчим хүчний хэрэгцээг хангах боломжтой болно гэсэн үг. Тэгэхээр одоо ус шиг ийм аюулгүй бас түгээмэл ийм түлшийг ашиглаад ийм их хэмжээний энергийг одоо үүсгэж чадна, үйлдвэрлэж чадна гэсэн үг. Энэ бол маш гайхалтай потенциал. Тэгэхээр магадгүй та бүхэн одоо энэ ганцхан стакан уснаас тийм их энерги яаж үйлдвэрж болдгийм бэ гэдгийг бас сонирхож магадгүй. Гэхдээ энэ бол тийм ачаалттай үзэгдэл биш. Өдөр болгон нар мантахад ажиглаж болохоор тийм үзэгдэл. Яагаад гэвэл нар маань яг цөмдөө ус төрөгч хэмээх элементийг цөмийн нэгдлийн урвалыг ашиглан үйлдвэрлээд маш их хэмжээний гэрэл болон дулаан ялгаруулдаг. Тэгэхээр энэ урвалыг бид бүхэн дэлхий дээр явуулж болох уу гэдгийг эрдэмтэд олон жилийн турш судалсаар туршилтуудыг хийсээр байгаад одоо иймэрхүү үр дүнд хүрч байна гэсэн юм. Одоо ирээдүйд бид цөмийн нэгдлийн энергийг ашиглаад маш аюулгүй түлшээр их хэмжээний энергийг ашиглах боломж нэгж байна гэсэн үг. Ганцхан асуулт нь хэрэглэнд хизээ нэвтрэх боломжтой бол? Энэ тал дээр бол яг тодорхой тийм тоо баримжаа бол байхгүй. Одоо саяхан саяны туршилтаар гарсан одоо үйлдвэрлсэн энерги бол ердөө 10 ширхэг данхтай цайг халаах хэмжээний энерги гэж байгаа. Тэгэхээр бол тийм их гэж бол болохгүй. Гэхдээ өмнө нь бид бүхэн цөмийн нэгдлийн урвалыг явуулахдаа одоо асаахад зарцуулсан энергиэс их хэмжээг үйлдвэрлэж чаддгүй байсан бол энэ удаагийн туршилтаар бид бүхэн одоо оруулсан энергиэс илүү ихийг гаргаж авч чадсан гэдэг нь онцлог юм. Үйл явдал болоод байгаа. Мэдээлэл өгсөнд баярлалаа. Тэгэхээр дэлхий дээр шинжлэх ухааны зөвгнлүүд ийхүү биелсээр байна. За тэгвэл Холливуудын Аватар киноны шинэ ангийг ирээдүйд олох орлогыг бас тодорхойлж тооцож үзсэн байна. За Джеймс Камероны найруулсан энэ бүтээл за нийлдэйн 7 хоногт хойд Америкийн одоо кино чадруудаас 150-аас 175 сая Америк долларын орлого олно гэж бас мэрэгжилтнүүд тооцоолсон байна. 2009 онд буюу одоогоос 13 жилийн өмнө Аватар киноны эхний анги Хойд Америкийн бокс офисоос нэлтийн 7 хоногт 77 сая Америк долларын орлого олж ижээ. Мөн 7-7 хоногийн турш бокс офисыг тэргүүлж Хойд Америкийн бокс офисоос нийт 760 сая Америк доллар цуглуулсан юм. Аватар киноны 2-р анги The Way of Water киноны хувьд том өрсөлдөгч байхгүй байгаа бөгөөд урдчилсан захиалгал гэхэд аль хэдийн 38 сая долларын тасалбар худалдаалагдаад байна. The Way of Water Хойд Америкийн кино зах зээлээс өндөр орлого олно гэж мэрэгжилтнүүд таамаглаж байгаа ч Doctor Strange in the Multiverse of Madness болон Wakanda Forever зэрэг кинонуудын амжилтыг эвдэх тал дээр эргэлзээтэй байна гэж мэдээлжээ. Харин олон улсын зах зээлээс нийтийн 7 хоногт 250-350 сая Америк доллар, нийт 500 орчим сая доллар олох магадлалтай гэж салбарынхан таамаглаж байна. Учир нь Холливуудын кинонуудаас бүгд найрамдах Хятад ард улсад нээлттэй хийх зөвшөөрөлтэй цөөн кинонуудын нэг болоод байгаа юм. Зөвхөн бүгд найрамдах Хятад ард улсын кино театрууд гэхэд 22 сая Америк долларын урдчилсан тасалбар зарагдаад байгаагаас харахад 100 сая Америк долларт хүрнэ гэж таамаглаж байна.
Аватар киноны үргэлжлэл 350 амрикт доллараар бүтсэн гэж мэдээлсэн бөгөөд түүхэнд хамгийн их орлого олсон 3 киноны нэг болж байж ашигтай эсвэл алдагдлаа нөхнө гэж тус киноны найруулагч Джеймс Кэмерон мэдээлжээ. 7-10 мэдээллийн хөтөлбөрийг та үзлээ. Хамт тасанд баярлалаа.